Яаж ингэж бие зүдрэж байдаг вэ? Агаар амьсгаж байхгүй юу даа хүн минь. Юунд хэрэгтэй гэж? Чи энэ хонуурыг хэр хийддэг гэж санаж байна? Зайгүй. Ходоод дунд багтахааргүй хэдэн шүү дээ. Тэгэхээр чинь зайчлах хэрэг гардаг даа хүн минь. Тэгээд энэ хонуур хүнтэй юу юм дуугардаггүй шүү. Дуугардаггүй гин шүү. Сая сая янчаантай хүн чинь хэнтэйгээ дуугарах вэ? Энэ хотод чинь энэний тоо ч дуугардаг хоёр гурван хүн байдаг байх. Тэрнээс биш ярихын тулд Москва, Петербург, бүр цаашдаа гадаад явна гэж бод. Зиндаа нь бас тийм л газар байна шүү дээ. Өө, та тэрийг хараач. Василий Данилович нааш өгсөж юу? Энэ хүн бас л янгүй баян хүн шүү дээ. Тэгсэн хэрнээ бид нартэй дуугараад байдаг юм. Василий Данилович юу? Тийм ээ. Залуу болохоор хүндээ хөнгөнөөсөхгүй байхгүй юу дөө. Тэрнээс биш хөгшрөөд ярих юм бол ялгаагүй шавар бурхан шиг юм болчих. Санаа аваарай, санаа аваарай. Ноёдоо санаа авахгүй. Үгүй ээ хүн. Утгааны ноёдоо та санаа авах уу? Баярлалаа ноёдоо. Өглөөний мэнд ноёдоо. Ноёдоо. Та юм захиалах уу? Өршөөгөөрэй. За өглөөний. Өглөөний. Үй, аврыг айсан Моки Парменич. Василий Данилович хаачаад явж байна? Усан онгоцны боомб хүрээд ирсэн. Ноёдоо. Та юм захиалах уу? Миний захиалах цаг. Ойлголоо. Хүн угтаа юу? Угтах хүн маань ирсэнгүй. Өчигдөр сэргээ биш парад удаас ирсэн. Би усан онгоцыг нь худалдаж авч байгаа. Та хараа цай гэдэг усан онгоцыг нь авах нь. Тийм ээ. Юу гэж? Явдал сайтай. Хүчтэй онгоцтой. Хараатан намайг хуурчихлаа. Ирсэнгүй. Үгүй хуураагүй ноёдоо. Та нисдэхээр ирнэ гэж хүлээсэн байх. Өөрийнхөө хараа цагаар ирэх үү? Хүлээж л байя. Цай амсаач. Юу юм? Шампанс. Муухай юм шүү. Хар үлгэр архи уулаа гэж амтаг хүн муу. Үгүй яг үү. Надад нэг танил фабрикийн англи найз маань хэлсэн. Ханайд хүрсэн үед шампансыг ууж бай гэж. Өчигдөр Ханайд хүрч гэж. Муу. Ийм юм хийж уудаг нь бас арга баяр шүү. Хар өглөөгөр хүмүүст уудаг гэж хэлүүлсэн бол араас идэж байгаа юу? Зөв. Василий Данилович тэндээс нэг онгоц уруудаад гараад ирлээ. Ижил бүрэн онгоц солих алийн тэрэгтэнтэй. А? Энэ ноён параад юм уу? Мөн үү? Мөн байлгүй яах вэ? Хараа цай тэд маш онцгой. Би бүр ганцхан хараад л мэд. Үгүй юу. Долоон мал газраас ямар сэлүүртэй гэж юм харна байгаа. Ноёдоо. Би чинь бүр 10 мод газрын цаана байсан ч хардаг шүү дээ. Тийм гэж үү? Тийм. Үгүй тэгвэл чи хараа чинь хуурсан биш. Тийм. Ихээр над хэлээд тэрээ. За. Тэгье ноёдоо ирэхээр нь бид хэлчих. За тэгвэл баярлалаа шүү. Ямар үнэтэй онгоцыг нь авч вэ? Аа, юм да, юм. Ар ашиггүй бол аваад яах вэ? Яагаад онгоцоо зарах болсон юм бол? Мэдэхгүй. Ашиг олгоо байгаа болов уу? Тэг. Онгоц эдлэнэ гэдэг чинь ноён зантай хүний ажил биш шүү дээ. Харин та хэв давчаад заавал ашиг болно. Ер нь ч тэгээд хүрэлгэндүү хүн шүү. Юу сайхан дур сайхан. Би л мөнгөний билээ өгөх барж. Айд. Мөнгө байсан цагт юм хийж болно шүү, Василий Данилович. Мөнгөтэй хүн ер нь хаа ч газардахгүй. Хаа ч хүний эрхэнд орохгүй явна да. А мөнгө ихтийн заяа гэдгийг хэнээс ч илүү сайн мэднэ дээ. Бол таньж. Мэднэ. Сайн. Ингэхэд та үсэглэн үзэхээр Парис орох уу? А онгоцоо авч ачаа барах зөөх ажилд нь орооч. Тэгээд явна да. Харин та. Би ойрын хэд хоногт очихгүй бол намайг хүлээцгээж байгаа гэсэн шүү. Сонноос та дуусан уу? Мария Дмитриевна хүнтэй сууж байгаа шүү. Хэнтэй тэр үү? Кран шүү дээ гэлээ. Кран биш. Юун дэмий юм бэ? А? Кран гэдэг чинь ямар амьтан билээ дээ? Ларисад яагаад тэнцэхгүй хүндээ Василий Данилович? Тэр тэнцэх тэнцэхгүй нь яамаа? Лариса тоо суухгүй олдохгүй шүү. Аа, инжгүй үг юм чинь. Инжгүй ядуухан хүүхдүүд аятай зэгтэй хүнтэй суугаад ахтахал юм. Цаг өр болж хуучин бол яг уу эхнэргүй авчвал зөндөө байсан. Үгүй зарим нь инжгүүнтэй суудаг байсан шүү дээ. Одоо харин харчуул зөөдөж дөнгөж инжтэй хүмүүст нь хүрэлцэж байгаа гэж. Хэлээж энэ тариг тайрнаа тийм аа. Олигтой хүн олсон бол яахаа гэж тэр Ларисагаа грант шиг ойртох юм бэ? Аа. Сүүхэтэй яваа да. Орос хүн биш ба. Яагаад? Арга зальд дэмжигсэн. Василий Данилович. Кран дишвас өөр хүн сууя гэж очоогүй. Нэг гэсэн. Одоо энэ сэргээ сэргээ гэж хараа. Бидний гэр 2 сар эргэлддэг байсан шүү. Бүгд Лариса тэр хоёрыг суухан гэж. Хамгийн гол нь хараа яаж гэж Ларисаг хаяад байсан. Яасан юм бол мэдэхгүй. Угаасаа хачин юм шүү дээ. Гэхдээ Лариса араас нь явсан. Тэгсэн чинь ээж нь хоёр дахь хөдөөнөөс эргүүлж явчихсан гэсэн юм. Үгүй. Тэгээд Паратовоос хойш хүн ирээгүй. Тэр үү? Аа, нэр. Нэг хоёр юм ирсэн. Эхнийх нь шүү дээ. Арьсгааждаг өвчтөй нэг өвгөн. А хоёр дахь нь болохоор бүх ангийн донор байж баяжсан байг соддоо гэдэг нэг ажил. Тэгэхээр Лариса тэр хоёрыг яаж тоох юм бэ? Аа? Харин дараа нэг нэрээ ирсэн. Би тэр яасан гэж. Харин найзуудаа хөнгөрч хурц ирсэн. Хамгийн гол нь тэдний байж байгаа цагдаа баригдаад явчихсан. Тэгээд огдолоо бол энээс болоод сар гарan гэрээс гарч ирсэн. Тэгээд Лариса ээждээ хэлсэн юм. Би одоо ингэж амьдарч чадахгүй. Сууя гэсэн ихний хүнтэй шууд сууна гэж. Тэгээд энэ кран биш сууя гэж авахгүй юу даа. Энэ кран биш чинь байл. Хаанаас гараад ирэв? Энэ үү. Энэ чинь хэдийгээр 2 3 жил эргэлдсэн шүү. Өвддөгчгүй, үнэлэгддэгчгүй. Тэгээд энэ өрөвдмөр олигтой хүн гэрт нь ирчих юм бол энд энд болон тогоож луусаад байж байна. Тогтвортой сагсан юм гэж шагнагдаж байгаа юм байлгүй. Бодвол их баяртай л байдаг. Одоо баярлахаар баргүй да. Бүр гуйлан төмөр шиг явагдаж яваагүй. Моко гэж. Та тэрийг хар даа. Өнөөх чинь ирж байгаа. Энэ зэлэг шил зүүдэггүй байсан. Одоо шил зүүгээ адилтай. Ёс зүйн биш дохино. Юу ч дуугардаггүй байсан хүн чинь одоо бол би тэгнэ, би ингэнэ, би гэж дуугарна шүү. Хөөрхий хүүх. Ийм муу амьтныг хараад сэтгэл нь их л зовдог байх та. Танд чинь бас өрөвдөх сэтгэл байдаг юм биш. Байна. Энэ бүсгүй бол тансаг сайхан юмны дунд унбаж байхаар төрсөн. Үнэт эрдэнийн чулуунд үнэтэй сайхан хүрээх хэрэгтэй юм да. Василий Данилович. Тийм ээ. Бас сайн эмчияны гарт авах хэрэгтэй. Тэр үнэн. Зүгээр нэг төмөрч биш. Бүр уран хүний гарт авах хэрэгтэй. Ядуу амьдрал дунд тэнэг нөхөр дагаж явж үхэн. Үгүй бол бүр эвдэрнэ. Би бодох юм. Лариса Дмитриевна удахгүй кран гэж бас авчих юм гэж. Мартаа сэхээ аваад ирэхээр хэнтэй сууж байгаа гэж аяан зовоод. Тийм гэж юу? Би сайн мэдчих. Ирэх хүн амар байна уу? Өглөөний мэнд харийн тагны тийм нэ. Өглөөний мэнд. Өглөөний мэнд Мокий Фоминич. Өглөөний мэнд Лариса. Өглөөний мэнд Вася. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Гаврило, цайгаа нэмээ дахиад нэг аяг. Өглөөний мэнд Мокий Фоминич. Та чинь энд ямар амьтнаа дагуулад ирэв дээ? Манай баристатай суух хүн байгаа. Иван! За, Би өнөө орой зоог барина. Чи манайд очиж ноёдод үйлчилнэ шүү. Тэгэхээр тэгье. Байж. Цэвэрхэн шиг хувцаслаж очоорой доо. За, тэгэлгүй яах вэ? Юу гэдэг капитан би ойлгож шүү. Прага өмсөж яваад чи. Василий Данилович. Та өнөө орой манайд очиж зоог бариарай. Баярлалаа. Би бас фрага өмсөж очих уу? Та юу ч өмссөн яах вэ? Гэхдээ манай зоогт хадагтай нар очно шүү. Мэдлээ. Аятайхан очихыг бодъё. Ноёнтоо би өнөө орой зоог барих юм л даа. Таныг урьж байна. Өршөөгөөрэй Модли Парвенич. Би түрүү танилцуулахаа мартчихаж. Энэ хүн Юлий Капитонович Кран биш үү гээд миний хүрэн болох хүн байгаа. Тэгээд надад ямар хамаа вэ? Модли Парвенич. Маргааш манай Баристагийн төрсөн өдөр. Тэгээд бид хэд нэг оройн зоог бэлдэх санаатай. Тэгээд таныг урьж байхгүй юу даа. Мөн Манайх л гэсэн үг шүү дээ. Бариста Дмитриевна та хоёр урьж байгаа. Би очъё. Баярлалаа. Би хүлээж байна Модли Парвенич. Би очъё гэлээ шүү дээ. Ийм л юм болсон юм даа Модли Парвенич. Би зүрх гаргасан. Модли Парвенич. Та яагаад манайхаар үүдэлдэхгүй вэ? Муухай юмнууд их цугладаг болж. За. Би чинь угаасаа олон удаа баяр хөөртэй байх дуртай хүн шүү дээ. Бид чинь хурим хийх нь цүйд бол. Ямар хэрэгтэй юм бэ? Тэр мөнгө төгрөгийн үрэлдэг зардал чинь их байдаг юм байна. Та манайхаар нэгэрээч. Тэгээ. Би яваад очъё. Баярлалаа Модли Парвенич. Баярлалаа Василий. Зүгээр дээ. За, цай таалагдж байна уу? Аа. Хүйтэн ч юм, хатуу ч юм. Гаврило, миний тооцоо хэд болж байна? Өө ноёнтоо. Та чи хоёр дахлаа. Тийм ээ, хоёр. Ямар анх удаа ууж байгаа юм шиг ээ ноёнтоо. 13 рубль. Би арай хямдарсан байх гэж бодсон юмсан. Юу боллоо гэж хямдрахаа дээ ноёнтоо. Тэр чи татвар зөндөө шүү. Газрын татвар, архины татвар, алтан татвар Аа яа яа яа. За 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 за. Авч үз. Баярлалаа ноёнтоо. Арай зоог зэрчглээ. Ашгүй дээ. Окей, Барменич. Та надтай хамт үхрэхгүй юу? Та доошоо буугаад яг хоёулаа тэр дээрээс гарч. Тэгээ. Хүлээгээрэй Вася. Би барин тэргээр чинь явчих уу? Тэгээд арай хурдан буцаачхаарай. Баярлалаа. Зүгээр дээ. Бариста би түрүүлээд явж байна. За ээжээ. Юлий Капитонович, би сая ижил мөрний цаад руу харлаа. Тэр тал хичнээн сайхан харагдаж байна гэж. Хоёулаа мөрний цаад тосон руугаа хурдан очивол ямар вэ? Мөрний цаад руу харлаа гэнэ. Вашвотов тантай юу ярив? Юу л ярив гэж дээ. Дэмийж ячиж байна. Вася минь ширэл. Залуу харгүйтээ хэтэрхий хамаагүй ярьж байгаа юм шүү. Та хардаад байгаа юм биш үү? Хардах аа. Юлий Капитонович, би ийм замд дургүй шүү. Хардна гэдэг хамгийн ардын юм. Бид хоёр чинь багасаа л ойролцоо тоглож өссөн болохоор тийм дотно байдаг юм. Тэр жулдараа харгүйтээ зиндаахаж болохгүй. Би өөр таны урдны явдлыг чинь одоо тэвчиж чадашгүй. Та урдны явдал гэж. Юу хэлэх гээд вэ? Танайх задгай зайтай амьтад цугладаг аян буудлал байсан биз дээ. Юлий Капитонович. Та яагаад миний урдахыг сөхөж яриад байна? Тийм ээ. Манайх аян буудал байсан. Гэхдээ би өөрийнхөө хүслээр биш. Тэгж байх нь ээжид хэрэгтэй байсан болохоор би тэгж эрчүүдийн өмнө дуртай ч дургүй ч алиалдаг байсан. Тэглээ гээд манайд муу мухай юм болж байгаагүй. Харин сайн сайхан хүн шиг хүмүүс цуглаж байсан юм шүү. Сайн сайхан хүн гэж арийн Сергей Сергеевич Паратов биш биз? Боль та тэр хүний тухай битгий яар. Би тэр хүнээс чинь юу гараад орё? Та өөрийгөө хэнтэй зөрөлж байна? Та хувьдаа шударга сайн хүн биз? Харин тэр хүнтэй зүйрлэх юм бол та юу ч биш. Тэр хүн бол эр хүний дээдийн дээд жишээ. Би үхэн үхтлээ энэ бодлоо хаяхгүй. Хүний хийсэн юмаар нь дүгнэдэг юм. Тэр хүн таны төлөө яг юу хийсэн юм бэ? Юлий Капитонович. Энэ бол миний хувийн хэрэг шүү. Би өөрөө хүртэл тэр явдлыг буруутгахаас айж зүрх хүрдэггүй юм. Гэхдээ та нарт бол зөвшөөрөхгүй. Паратов хүрээд ирвэл та яах вэ? Тэр хүн ирэхгүй. Ирсэн ч хожим гэсэн. Яг үнэндээ Юлий Капитонович, миний тантай сууна гэсэн маань таны сайн сайханд татагдсандаа биш шүү. Тэгээд ч таны тэр аятай сайхан чанарыг би огт олж хараагүй байгаа. Би гэр бүл зохиогоод амьдрвал сайн сайхан цаг ирнэ байх гэж найдсан учраас л тантай гэрлэхийг зөвшөөрсөн. Намайг үнэхээр уучлаарай. Би бодлогогүй гэсэн болоод энэ үгийг хэлчихлээ. Бодлогогүй гэсэн хэн шүү. Та хүний гомдох хийснээ ойлгохгүй. Би хэцүү байна штэ Юлий Капитонович. Та энэ үед би намайг жоохон ч гэсэн дэмжиж зоригжуулаад өгвөл магадгүй би танд хайртай болчих юм билээ. Би таныг гомдооё гэж үнэхээр бодоогүй. Намайг уучлаарай. Би дахиж ийм алдаа гаргахгүй. Таныг бурхан шүү. Хоёулаа явах уу? Орой хүндтэй улсуудыг үзчихсэн. Юмаа бэлдэхгүй л болохгүй үстэй. Паратов их сүртэй хүн шүү. Сүр гэж баатруулдаг хүн дээ. Ээ, сайн явж байна. Сайн явж ирэв. Сайн явж. Василий Леонидович, хол усанд уучлаарай. Галынхаа саадчлаа. Зүгээрээ. Сэрж. Би та бүхнийг шинэ найзтайгаа танилцуулъя. Энэ Робинсон. Сайн байцгаана уу ноёдоо. Сэрж. Найз нь хүнд боллоо. Ог. Гаврил. Чи энэ ноёд нэг цогоор бариулаад хаач. Бас нэг хүндлийг хийгээд өгчихөө. Гэхдээ хэтрүүлж болохгүй шүү. Их ширүүн зантай хүн байна. За, энэ чинь юу хүн бэ? Энэ хөдөөний жүжигч. Счастливцев Аркадий. Тэгээ яагаад Робинсон гэсэн? Нэг нэг сонио. Энэ хүн өөрийн найзтайгаа гал онгоцоор зугаалж явсан юм. Хоёулаа шал согтуу. Олон хэрэг тааж. Би наа хоёулаа чармаа үзсэн. Тийм ээ. Хоёулаа чармаа үзсэн. Дээр зүс жүдийг нь асаа. Тэрэндээ өнхөж босч ирээд эртний хүмүүс болж жүжиглэсэн гэсэн. Тэр чинь харсан хүмүүс яаж ойлгохтой дуртай байх вэ? Онгоцны даргад хийж эзгүй арал дээр хаясан юм. Би нааш сөнгөрөөж явсан чинь энэ нэг шалдан амьтан гүйгээд байдаг. Юу надад ямар байхгүй зовлон байх биш дээ. Онгоцон дээрээ гаргаж хувцасны хайлуугаар зад хувцаслаа. Тэгвэл би энэ хүнийг 2 3 өдөр зээлчихье. Бололгүй. Би мэдээж хондоо авах шүү. Та зугаацал. Баярлалаа. Сергей Сергеевич, та хараацай онгоцоо зарж байгаад харамсахгүй байна. Үгүй. Надад угаас харамсах юм гэж бай. Хайрлаж, нандиг юм ч гэж бай. Хожуу талаар би юугаач хөдлөх. Ийм л үү. Гаврила. Ноёд. Би удахгүй хуримаа хийх гэж байна. Хэнтэй? Нэртэй төртэй баян худалдаач нэг. Харин хуримын энжинд нь юу ирж байгааг сан? Юу юм? Та. Сергей Сергеевич, хэл дээ юу юм? За аль вэ? А? Алтны уурхай. Сайхан сүр. Тийм бай. Сүрхий сайхан сүр бай. Тийм ээ. Гэхдээ энэ хуримыг би хүндэр үнээр хийж байна. Хэр өндөр? Нэг хүн өөрийн нэр төр хөгжөөтэй сайхан амьдрал бүх зүйл. Би тэгээд хэдэн өдөр сайхан нарийцсан гэж бодно үстэй ноёдоо. Бололгүй яах вэ? Би эхнэргүй байсан цагаа санал уцхантай хоцрomоор. Василий Леонидович. Та энэ ажлыг минь зохицуулаад өгөх юм биш үү? Мэдээж. Гаврило бүх юм бэлэн биз дээ. Бэлэн байлгүй яах вэ? Ноён тоо. Би таныг ирнэ гээд хоёр ваннаас хавдарч хүлээсэн байгаа. Тэрийг хагалах уу? Хагалаа. Ийм юм болно гээд надад мөнгөн савсууд хүртэл зэхээстэй байдаг юм штэ. Сайн. Ноёд. Манай хардам эцэг гэж нэг үг байна. Их ширүүн зам. Яадаг гэсэн. Намайг цыганууд танаар гэж буудлуудаар явж көмөрий. Тамхи их татахад хөдөлт орог. Ер нь би чинь фрак өмсөж Францаар явж босоор аргагүй болчиход байна. Ээж яах вэ? Эргэж уулзах гээд өнөөрөө манайд очиж зоогүй байл юм. Харамсалтай юм Сергей Сергеевич. Би дамжихгүй. Юу? Бид нар өөр хүний урилгатай яваа. Очиж амжихгүй нэгээр хийчих. Тэр болохгүй. Ухаандаа бол. Лариса Дмитриевнагийн нөхөр болох хүн биднийг оройн хоолнд урьсан. Ойлгосон. Лариса Дмитриевна ч бас тантай адилхан хүнтэй сууж байгаа л даа. Хүнтэй сууж байгаа. Тийм ээ. Болж тэ. Болж. Хүнтэй сууна гэдэг юм буруу байх байх надад. Би ч Ларисагийн өмнө жоохон буруутай хүн л дээ. Тэгэхээр тэр жил эгээтэй Ларисатай сууж амьтны хилэг дуугүй хөгөөж ирэнгээ алдаагүй. Тэгэхээр одоо нэг хүнтэй суухаар болсон хойно. Надад юм санаж юм бодохгүй. Хүнтэй суухаар болоо. Очлоо. Би заавал очих. Таныг урих байх аа. Тэгж л найдаж байна. Сайн сайхан бүхнийг Лариса тэнгэр хай. Робинзон! Хүндтэй улсуудын дэргэд наад ууж идэх юм. Сергей Сергеевич, иймэрхүү амьтдад чинь нэг тийм муу зуршил байдаг юм шиг. Сэж чи намайг ховлож амжаад байгаа шүү. Их л хэрэг гарсан байх та. Робинсон, үгүй чи энэ дээр санаа зовох хэрэггүй. Бид чиний баян ярихгүй. Бид чамайг англи хүн гэж хэлчих юм. А? Юу? Хөө. Хоёулаа чи бие биенийгээ тэр таньдаг билүү? Яагаад ч юу байж чи чамайг гэдэг чинь бүдүүлэг хүний зан шүү. За, юу ч ёсорхуу юм билээ дээ, а? Ер нь нэг их өөрөмсөг увайгүй ханддаг хүнд би дургүй. Хэн ч байсан гэсэн. Би хэн хүн биш л дээ. За чи тэгээ юу вэ? Би худалдаач. Тас худалдаач гэсэн. Тийм. Үгүй тэгэхээр баян. Баян. Өгөөмөр. Өгөөмөр. Баярлалаа. Миний сэтгэл санаа нийцэж байна шүү. Таны нэр хэн билээ? Намайг Василий Данилович. Намайг Василий Данилович. Таньдсаны баяр болгож нэг дайлаач. Тэгэлгүй яах вэ? Гаврило миний нэр дээр нэгийг биччих. Хоёрыг биччих. За ингээд тэгвэл хоёр би нэг санаатай боллоо шүү дээ. Түрүүч нэгтэй гэж юм уу? За. Майдаа. Сэнгэн хоёр мандаг. Сайн жаргал. Элгэг. Hey! Би зогтсон шүү. Танайда. Би ингээд явлаа. Орой уулзъя. Орой уулзъя. Алхаад машинаар үзье. Борис, Борис, одоо ээжээ. Үгүй чи энийг хар даа. Энэ Васягийн чамд өгсөн бэлэг. Ийм юм лав. 500 рубль болохгүй яа. Маргааш өглөө өрөөнд нь оруулж тавиад хэн өгснийг битгий хэлээрэй гэсэн. Намайг диско бичих юм мэднэ лам шиг чи. Жаахан сууж айл гэсэн чинь болсонгүй. Гадаадын нэг хүнтэй яваа. Хотоо үзүүлж яваа юм байна. Тэр хүнээ манайд аяар дагуулж ирнэ гэсэн. Моки тайман ирж байна. Чи битгий гарч ирээрэй мэдэв үү? Бид хоёр хоёулаа нэг юм яриад байх юм. Та нар гадны хүн байхгүй биз? Байхгүй байхгүй. Юу талавшаан бэ? Манайхыг ингэж ийгүүлж байхгүй да. Тааж манай хотыг алдсан хялай да. Моки мэдээж. Оо, уучлаарай. Дарь самар хотлоо сольж байгаа. Түрлүүл. Яах юм? Дуудаад хэрэг. Яаж чухам манайхаар орж ирээд дээ чухам. Хоолноосоо өмнө би гадуур алхах юм шүү дээ. Тэгээд ороод ирлээ. Таныг манайхаар орж ирэхийг чинь бид дээдийн заяа. Бүр юутай ч зүйрлэшгүй хувь тохиол гэж боддог юм шүү дээ. Лариса Дмитриевна хадам гарах болсон юм биз дээ. Яриа юу аах вэ? Чухам. Энэ сүгүү ч гэсэн хүүхний чинь авахар олджээ дээ. Энэ сүгүүж авахар боллоо Мокибер гэж. Одоо мань мэдэн мөнгө хаанаас олох вэ? Үзэг. Танай хүргэн болох хүн чинь аваа юмтай хүн байлгүй дээ. Ээ, юмтайгаа тун ховор зэрэг. Мөн тэгээд та Лариса Дмитриевнаг ядуу хүнд өгч байгаагаа зүгээр гэж бодож байна. Энэ чи би шийдсэн хэрэг биш. Өөрсдөө шийдсэн. Таны охин ер нь ямар хүн бэ? Таны айлдахыг сонсъё. Жирийн хүн биш шүү дээ. Ядуухан айлын яамай хүүхний зан Ларисад байхгүй шүү. Байхгүй байхгүй Моки Бордович. Тэнгэрийн бүрэл баа гэсэн. Бүрэл ба, бүрэл ба. Цөцгийн сүүн дотор бумбаж амьдрах заяат. Заяат заяат. Тэгээд танай кран биш. Тэгж жаргаж чадах юм уу? Юу гэж юу гэж ярих юм биш. Би бодох юм. Лариса маань ядуу зүдүү амьдралд байж тэсэхгүй. Тэсэхгүй тэсэхгүй. Эцэн Эцэн туран турна. Эцэс хүртэл бүр уушги муутай хатангар амьтан болвол яа? Уг тэр нөхөр шүү юмнасаа салаад тан дээр эргээд ирэх хэрэгтэй гэдгээ ухаарвал болоод явчих тэр. Тэгэхээр чинь бас л зовлон мокибор юм гэж. Охин бид хоёр чинь одоо юугаараа амь зовох болж байна? Энэ ч зовлон биш ээ. Иймэрхүү үед чинь цаанаа ултай хөрөнгө чинээтэй нэг хүн хэрэгтэй байдаг юм шиг. Тийм хүн олдвол яах вэ? Холоос хайсны хэрэг юу вэ? Ойроос, тун ойроос хай. Тэгээд одоо хаанаасаа яаж олох юм болж байна? Танд би хэлэхэд би таны охиноос юугаа ч харамлахгүй. Энийг та тун сайн мэдэж байна. Юундаа инээмсэглэв та? Яасан? Надад итгэхгүй вэ? Итгэхгүй байж болно. Хөөгөөд гаргах болно шүү. Яалаа гэж Бокибор мэдэж. Танд мөнгийг 10 10 мянгаар зүгээр май гэж өгөх хүнээ олж байж намайг буруутга. Тийм хүн хайсны хэрэг угаасаа ч олдохгүй. Хүлээгээрэй Бокибор мэдэж. Бокибор мэдэж. Та суугаач. Эх, таны зөв. Ингэж туслая дэмжье гэж байгаа хүн цаанаа хар буруу санаатай байж магадгүй гэж хардах чинь. Үгүй ээ, би тэгж бодоогүй. Тэгээд Тэгэхээр байна. Яаж тэтгэх юм бэ? Яаж тэтгэхийг гинэ? Лариса Дмитриевнад юу хэрэгтэй вэ? Тэр болгоныг нь авч өгье. Яг яг. Одоо хорингийн бэлтгэх зүйл их байгаа. Наад хайрцагтай чинь юу юм? Аа энэ үү? Энэ Ларисад өгөх төрсөн өдрийн бэлэг байгаа юм. Үгүй тэгсэн би чинь дааж хүрдэггүй. Нааднаас чинь чухал юм зөндөө. Та Лариса өмсөх хэдэн шүүгээ хувцастай бол сайн хувцастай. Сайнаар барахгүй бүр гойцай юмтай бол. Гойцай юмтай болгоё. Аймаар цаач хувцасласан байваа. Тун гомдолтой болно шүү. Гомдолтой байлгүй яах вэ? Сохор зоосны төлөө татгалах хэрэг. Татгалах. Баримтыг над руу яв. Би бүгдийг төлнө. Баярлалаа. Энийг хэлэхэд ингэж танайхаар ирлээ чи хүү. Хүлээгээрэй. Гэхдээ энэ нэг бэлгийг бас өгчихмөөр байдаг. Энэ чинь одоо эхийн сэтгэл шүү дээ. Чухам. Наа нэг юм тэгээд үнэ хэд байдгийг. Та үнэ. Та үнэ. Үнэ сайгаад юм алга. 300 рүү. За би явъя. Бас жаахан гоё хий. Баярлалаа. Тандаа би гой сайн олдохгүй нэ. Орой тун сайн зоог барина гэж бодож байгаа шүү. Хоолны үеэр уулзацгаая. Баярлалаа. Ээжээ Ларис Энэ Васягийн чамд өгсөн бэлэг. Овоо юм. Сайлгүй байна. Овоо юм биш шүү. Чи баярлахчгүй байх шүү. Баярлах юм даанч алга даа ээж минь. Манай Вася ч их сайн хүн шүү. Чамдаа гялай даа гэж чи Коноров. Коноровт юу боллоо гэж? Тэг хэрэгтэй би мэдэж байна. Биш ээж минь. Та үргэлж л залбир хийх юм. За за. Залбирх юм шүү. Залбирхгүйгээр угаасаа энэ хорвоо туулахгүй шүү дээ. Тэгээд худлаа ярьж хуурамч зан гаргах хэрэггүй. Худлаа ярьж хуурамч зан гаргах. Бид чинь ядуу хүмүүс. Ингэж л амьдрах тавилан төрсөн хүмүүс. Үгүй дээ ээж. Би тэсэхгүй. Даанч хэцүү юм шүү дээ. Хөнгөн аятайхан байсад нь юунд ч хүрдэггүй. Юу ч олохгүй. Өнөөдөр сух сайхан. Радио шивчимчдийн дайтайхан харагдана. Айгүй тэр бүр бүжид тэргүй хүн болчих юм лүү ээ. Би өөрөө мэдэж байгаа ээж. Чиний сэтгэл аятай санагдагт би их баярлана. Чамд тэр хүнийг муулаад хэрэг байхгүй. Тэгэхдээ Ларис чи бид хоёрыг сохорсон биш. Нэг нэгээ хуураад яадаг юм? Би хэдийнээ сохорсон ээж. Юм сэтгэхээ ч больсон. Надад бол эндээс түргэн мултрах нь чухал юм. Ингэсээр байтал зуны сар өнгөрөхөд би ай модоор зугаалж жимс цөөлгөөмээр сэтгэл санаагаа ч амраа. Ухаалтай. Би тэгэхэд гэж над хоол үзэх хийж байна шүү дээ. Чи одоо нэг юм дэрвэ өргөнтэй сэрсэн малгай болоод орч. Тэгвэл яг хөдөөний хүүхэн. Би малгайтай болно ээж. Хөдөө ч нам гүм чөлөөтэй дөө. Намрын сар болоод ирэхээр нам гүм байхаа өнгөрөх байл дээ. Цонхоор чи салхи. Үгүй тэгээд араас нь чоно уйлахаас эхэлсэн дээ. Тэгсэн шүү дээ. Үгүй дээ ээж. Миний очих газар бүдүүлэг бөглөө хүйтэн ямар ч байсан энд миний амссан зовлонгийн дэргэд бол диваажин гэсэн үг. Би чамайг битгий яв юу аа? Яв та яв. Тэр сэтгэл санаагаа авраа. Гэхдээ тэр нам цасан чинь Итали орн биш гэдгийг ойлго. Тэгээд тэндээ очоод ийм хэцүү байсан юм уу? Ээж надад хэлэхгүй яав вэ? Баншигнаад байв даа. Одоо тийм зэмийг би хүлээхгүй шүү. Би явна ээж явна. Харин Юлий Капитонович яагаад явахаа хойшлуулад байна? Хачин юм. Тэрэнд тосон бололцоогүй. Амьтан хүнд гайхуулж гүйлсэн гэдэг юм чинь. Аргагүй шүү дээ. Нэг зэрэггүй нэг муу юм алдартан баячуудын зиндаанд хүрэх гэж байгаа юм чинь. Үгүй дээ ээжээ. Та тэрнийг минь дэндүү муугаар бодох юм. Тэрэнд минь сайн сайхан чанар бий. Ямар? Охинд нь хайртай. Оргүй дорвол оронцог юм даа хөө. Оо, Юлий Капитонович. Юлий Капитонович. Лариса маань хөдөө явах гээд мөөг саваа хүрчихсэн чи. Хоёулаа одоо явах уу? Хаашаа ингэтлээ яагаад байгаа вэ? Намаг руугаа. Та бүхэн үгүйд хөөмөөгүй үсттэй. Үгүй яалаа гэж. Тэгвэл яарах юу байна? Би чи энд байр сууриа олъё. Танаас сэтгэлээ төвшилжээ. Ийм зиндаанд хүрч байгаа баяр багтлаа. Бүр сайн амсъя та. Хүн амьтанд гайхуулъя гэж юу? Тийм ээ. Хүн амьтанд гайхуулъя. Бүр гайхуулмаар санагдаад ч болж өгөхгүй. Намайг хүн гэж үзэхгүй байснаас миний энэ бардам сэтгэл доромжлогдож байлаа. Одоо бол гайхуулж бардах хэрэгтэй хүн биз дээ. Юлий Капитонович тэгээд хэзээ хөдөө явах уу? Хуримаа хийчихээд явъя. Тэгэхгүй бол таныг аргагүй эрхэнд карандаштай суугаад тэрнээсээ ичээд зугтаалаа гэж амьтан хүн яриад яах юм бэ? Гэхдээ наадах чинь үнэн шүү дээ. Та чи энэ үнэнийг дотроо мэдээд дуугүй хадгалж байж болдгоо юм уу? Ядаж л энэ гадны улсууд таныг надад хайртай ариун хүслээрээ надтай сууж байгаа гэж бодох л дээ. Тэгэх ямар хэрэгтэй юм бэ, Юлий Капитонович? Та чи яасан хүн бүсгүй юм бэ? Би чинь бас нэрээ бодож амиа гаргадаг хүн биз дээ. За яах вэ? Тэгвэл энд хуримаа хийдгээрээ хий. Харин аль болохоор хүн зөөтэй чимээ шугамгүй даруухан хурималцгаая. Болох уу? Тэгж яаж ч болохгүй. Хурим гэдэг чинь хурим шиг л байх ёстой. Би огдол аваа өгтэй болохоор тэгж гуйлах чинь царай чадахгүй. Тэр тусмаа эндхийн хүн амьтдын үзэх биш. Бүр зүүдлээж би гоёлоо. Чамайг чимээ. Би Та тэгж чадах уу? Чадахгүй яа тийм. Би чи тэгэхийн тулд Ларисадаа бүх юмаа зориулна шүү дээ. За би дуугарахаа больё. Тэртээ тэргүй та нар намайг хүүхдийн тоглоом шиг болдог. Ингэж тоглож байгаад бүр эвдээд юм. Болиоч Лариса. Үгүй. Энэ ноён шүү юм ирэхээр хоттой яриагүй баяргүй бужигнаа бужигнаа болчихдог. Цыганууд бүр солиорч гараад алхаж орилолоо. Ноён ирлээ, ноён ирлээ, ноён ирлээ. Ноён гэдэг байгаа маань ямар амьтан байдаг гэж. Хамаг хөрөнгө мөнгөө бүгдийг нүрэнд таран хийсэн. Бүр хамгийн сүүлийн хөлөг онгоцоо хүртэл сая зарчхаад байгаа нэг юм уу арчаагүй амьтан байдаг байхгүй юу? Хөө. надад нэг хал бал юм байхгүй л дээ. Гэхдээ л энэ чинь зойроо барсан наригаач. Завхай ирлээ гээд хотоороо баяр хөөр болж болох уу ээ? Ёс суртахуун гэдгээ ёс суртахуун гэж яг хаана байна? Хаана байна? Тэгээд хэн ирчихээд байгаа юм? Танай Сергей Сергеевич Паратов. Муухай. Тийм хүн ирээв. Юлий Капитонович, хоёулаа явъя. Одоо тосгон руугаа явъя. Одоо тэр тусмаа явахгүй шүү. Чи юундаа айгаад байгаа юм? Ямар дээрэм хийсэн бэ? Та нээрээ юунд айгаад байгаа? Би хүний төлөө зовж байна. Хэний төлөө? Таны төлөө. Миний төлөө зовох хэрэггүй. Би дарлагдахгүй шүү. Хэрвээ тэр хүн намайг шүрхэх гэж үзэх юм бол сайн үзэхгүй л гэсэн. Хүш яалаа гэж. Таны тэнгэр өршөө. Тэр хүн чинь Вася шиг юм биш. Таныг ёстой чухам чадчихгүй шүү. Юлий Капитонович, миний өрөө рүү оръё. Ээж та тэр хүнийг ирэхээр нь эндээ уулзчихаад дахиж ирүүлэхгүй болоход хороо. За. Хаан таныг авчирваа. Танд төлөв юм уу? Чухам эгчээр оръё гэж хүрээд ирлээ. Ядаа. Би сайн үйл хөтөчтэй юм. Нүгэл хураагаад явах гэж. Хөгжөөтэй сайхан явж байна. Харин хөлж хэсэг маань жаахан тааруухан даа. Хөшгөн. Чи тэр нэг өдөр яагаад гэнэтхэн ор сургүй алга болчих? Эвгүйхэн мэдээ дуулсан юм а гэж. Юу мэдээ? Миний захирагч захирагдагч нар намайг эзгүй хуурмаг байшин сэлтийг минь байхгүй болгож шахаж. Ажил хэргийг минь явуулж байгаа гэж галт онгоцнууд, хөлөг онгоцнуудыг минь хөдөлгөөн татаж. Тэгээд тэр чинь амжиргаагаа аварч болдог бол аврая гэж явчихгүй. Авардгаа аваад болгоод л юм. Болоогүй. Хагархан ангархан зөндөө бай. Гэхдээ 2 3 хоногт автаагүй. Баяр хөөрөөсөө салаагүй байна гэж. Хараад тийм байна. Нэг дээр нь алдавч нөгөө дээр нь хож. Бидний амьдрал ийм л. Ай ай. Юу дээр нь хожоод бэ та? Орлого ол нэг шинэ юмтай болоо юу? Хөнгөмсөг ганцчууд мань мэдих хүмүүст орлогын шинэ хэрэггүй болжээ. Өөр чиний хэлтэс аягүй тадаг. Өөрт байгаагаар нь эрх чөлөөг бол худалдах. Эрх чөлөөг худалдах. Юмтай зүйтэй эхнэр авах нь. Эрх чөлөөгөө та тэгээд хэдээр үнэлж байгаа юм бэ? Хагас сайн руу. Аа! Би чигүй нэг юм асуучих болох уу? Дэндүү өчмөр бол битгий асуу. Би чинь хичээн хүн шүү дээ. За битгий айлаа. Хурим хийх хүнээ олсон уу? Ямар хүн бэ? Тэрийг би танд ална гэсэн чинь хэлэхгүй. За за өөр. Эгч минь. Би Лариса Дмитриевнад хүндэтгэл хэлэх гэсэн. Уулзаж болох уу? Тэр болно. Сергей Сергеевич. За. Маргааш манай Лариса ирсэн. Тэгээд ийм юм бэлэвчихье гэсэн чинь өмнөх нь би лээ. Та яг хэвээр байж байна. Надаас гадна өөр гурван хүнээс ингээд асуугаад суух чинь мэднэ штэ хичээ. Дүрсгэл авчиг чамайг нэ. За. Би маргааш наадах чинь байгаа гэдэг өгчөөд. Харин одоо би Ларисатай уулзмаар. За. Би дуугүй. Ярина гэж бодсонгүй. Бодсонгүй. Та намайг их удаан хүлээв. Хүлээсэн. Би таныг их удаан хүлээсэн. Гэхдээ бас хүлээхээ болиод их удлаа. Яагаад? Ирнэ гэсэн найдлага тасраад та гэнэт алга болоод надад нэг ч мэдээ өгөөгүй. Би ч хүнтэй ойртохоо сожиж чадахгүй болохоор захиа бичээд явах гэж бодсон. Би төсөөлж байсан. Лариса. Та хадамд очих гэж байна. Тийм ээ. Би хадамд очихоор болсон. Таны сууж байгаа хүн чинь тийм сайн хүн. Үгүй дээ. Ганцхан сайн юм би. Муухан юм. Гэхдээ их гойд сайн шүү. Чухам. Надад хайртай юм аа. Надад хайртай гэнэ. Лариса Дмитриевна, та бид хоёрыг хайрлах гэсэн андаа хоёрыг яасан бэ? Цээжилсэн юм шиг. Хэдхэн сарын дараа өөр хүнд тэр бүхнээ хэл суудаг хэв. Энэ эмэгтэйчүүд гэдэг гол зүрхнээс хайрлаж байсан хүнээ явчихад 7 хоног. Эсвэл сар болоод мартчихдаг юм. Гамлет эцэг нас барахад эх нэг хүнд хайртай болов. Тэгээд эцгийг нас барснаас хойш та нэг бүтэн гутал элээгээгүй. Өөр хүнд хайртай болох нь уу гэж эхийг эзэмших эрх Гамлетэд байсан. Нэр бүгдийг та тайлбарлаач. Сергей Сергеевич, би танд юу ч тайлбарлах шаардлагагүй гэж бодож байна. Та миний тухай юу гэж бодохоо өөрөө л мэд. Тэгье. Би өөрийнхөөрөө бод. Таны энэ явдлаас чинь хойш би эмэгтэйчүүдийн талаар тун дундуур бодолтой боллоо. Эмэгтэйчүүд яасан гэж? Тэднийг адгийн төлтөн гэж нэрлэвэл та. Та намайг ингэж доромжлохгүй шүү. Таныг явснаас хойш би өөр хүнд сэтгэлээ өгсөн гэж та баттай хэлж байна уу? Би батлахгүй. Гэхдээ тоймлож. Хүнийг ингэж өрөвдөхгүй гатуу зэмлэхийн тулд тоймлох биш, харин сайн мэдэх хэрэгтэй байдаг юм. Энд мэдэж ядах зүйл алга. Та хуримаа хийх гэж байна. Яагаад шийдсэнийг та бодож үз. Мэдэхгүй. Та ч бардам хүн шүү. Тэгвэл би танд тайлбарлаад өгье. Надад их хэцүү байлаа Сергей Сергеевич. Би үхэхээс наагуур байгаа өөрийгөө хараад нүд хорсоод тэсэхгүй байв. Тэрэндээ нэмээд ээж минь ой гутахаар элдэв хүн авчирч тэртэй ч суу. Тэрний өмнө дуул бужигл. Нүдэнд минь нулимс зийлэхэлсэн чинь одоо инээ гэж. Ийм байхад би өөр яах ёстой бэ? Би танаас нэг зүйлийг асууя. Та надад хайртай хэвээ. Та тэрийг мэдэж яах юм? Надад хэрэгтэй. Би хариулж чадахгүй нь Сергей Сергеевич. Хайртай хэвээ. Хайртай. Хайртай. Хайртай хэвээрээ байлгүй яах? Сергей Сергеевич. Би танд үнэнээ хэлчихлээ. Та дараа нь энэ үгээр минь намайг зовоохгүй үсттэй. Битгий санаа зов. Би тийм юм хийх хүн биш. Тайлан ноёдоо танилцацгаая. Сергей Сергеевич, энэ хүн бол миний хүрэн болох гэж байгаа Юлий Капитонович Гранди шүү. А харин энэ хүн бол Сергей Сергеевич Платонов. Сайн байна. Сайн. Та тар хоргүй байгаа биз? Лариса Дмитриевнаг хардах шалтаг хэзээ ч гарахгүй гэж би найддаг. Сайн. Зарим хүмүүс юу ч болоогүй байхад хардаад байдаг. Тэмээ. Энэ ч одоо хард хордлохоос өөр ярих юм алга уу? Та суу. Та өөрөө суу. Хуримаа хийх гэж байгаа гэдээ дуудлаа. Тийм ээ. Сергей Сергеевич, би удахгүй хөдөө явах гэж байгаа. Энэ сайхан газар орхиод. Энэ хотод юу сайхан байх вэ? Хүн хүн янз бүр байна. Чухам чухам. Зарим хүнд нь хот сайхан, заримд нь хөдөө сайхан. Юмны амт үнэр болгоныг хүн болгон адилхан таалдаггүй ч гэж. Зарим нь шийгуун дуртай байхад зарим нь гахай мөгөөрсөн дуртай. Би нам шиг чамайг нэрээ. Хятадтай ойролцсон хойно орос хэлээ суралгүй яах вэ? Онгоц ширэгч нараас орос хэл сурна гэнэ. Яагаад тэд нар сурч болдоггүй вэ? Бид нар тэднийг чинь бүдүүлэг, мунхагийн жишээ гэж үздэг байхгүй юу? Бид нар гэж хэн? Манай боловсролтой хүмүүс. Боловсролтой хүмүүс гэнэ. Та өөр юм гэрээ гранд шүү. Боллоо. Болсон болоо надаас уучлахгүй. Яагаад? Яагаад гэвэл би онгоцны зуур учраас. Таны яриад байгаа тэр онгоц чирэгч нартай чинь цуг би өссөн. Би тэднийг мөрж байна. Баяа чи юм нэ. Би тэгж л үздэг. Миний үзэл энэ. Таны үзэл байж байна. Гэхдээ надаас уучлахгүй. Уухгүй. Би танд сүүлийн удаа сануулна. Надаас уучлахгүй. Гуйхгүй. Харин би таны өмнө сөгдөж мөргөнө. Гуйсны минь болоод энэ хүнийг хашиж идэв. Хайлвар гिचэн болсон. Тийшээ сууч. Би таны тэнэг хүргэнийг чинь бууд. Бидний санаа. Гэхдээ хэдэн хийж болно. Би нэг зуус хүнээ тавьдаггүй шүү. Болгоомжтой бол. Капитан та яг одоо Сергей Сергеевичээс уучлалт гуйж оройн зогондоо урь. Сергей Сергеевич. Намайг үнэхээр уучлаарай. Хоёлаа ярихгүй юмнаас болоод маргалцлаа шүү дээ, тийм ээ. Би өнөө орой цааг барья. Таныг урьж байна. Моригч очихсан болов уу? Дуртай очи. Дариса яваад шампанскаа аваад ир. Хэлбэс ууцгаая. Тань би чинь их тайван ааштай хүн. Юм бүхэн эвтэй түнжилтэй байвал зүгээр гэж боддог. Эгч минь би ч гэсэн тайван торхой цор. Юлий Капитонович. Та нас залуу цус шингэн бай. Даруй ном гур унтахуугүй байж сурах хэрэгтэй. Алив ээ? Сергей Сергеевич биднийг уучлаарай. Төлөө. За! За! Шампанскийн үлрээр бид нар ороод ирлээ. Үүнийг сайн авч байгаа үстэй. Өдрийн мэнд. Өдрийн мэнд. Би нэг найзыгаа танилцуулахаар ирсэн. Харита Гнатьевна, Лариса Дмитриевна. За танилцацгаая. Миний найз ноён Робинсон. Сайн байцгаана уу? Гарын үсэж. Бол. Нааш. Болох яриад юм. Болох уу яах вэ? Та чинь яагаад ноён найзыгаа командлаад байна? Энэ гүн үү? Энэ хүн насаараа далай тэнгис хуурай газраар аялж өнгөрөөсөн. Сая нэг хязгаар авсан түлхэж байна. Зэвлэг болгошаасан. Та англи хүн үү? Yes. Англичууд чинь өдөржингөө жимснээр дуудаг шүү. Аль өглөөнөөс ахуулаад. Та бас өдөржингөө уух уу? Та айлаас гараад их удчээд яа. Та нарыг гол үзэхгүй шүү. Энэ хүн жирийн хүн биш. Лорд, Милорд хүн байгаа. Миний хүн чинь үнэхээр лорд юм гэж юу? Үгүй ээ. Тэгэж хэлбэх их дуртай. Та зүгээр сэр Робинсон гэсэн ч болно. Ноён сэр Робинсон. Би өнөө зоог барих юм л даа. Таныг урьж байна. Thank you. Харин тэгээд би түрүүлээд явахгүй болохгүй нэг тиймээсээр байна. Эрхэм ноёд оо би хүлээнэ шүү. Би ч гэсэн явлаа. Замынхаа ачаал гаргамаа. Бид ч бас урилганд очих хэрэгтэй. Чи бүгдээрээ зэрэг яваад яах нь вэ? Орой уулзъя гэж. За. Баяртай. Баяртай. Оо. Энэ бас юу вэ? Юу ах вэ хамттай? Энэ чинь лимон миссиний. Лимон миссиний хээ. Үгүй энүүгээр яах юм? Яах юу ах вэ? Манай ноёд чинь өдрийн хоолныхоо дараа кофе уудаг. Зарим нь цай гэдэг байхгүй юу? Энийг цайндаа хийдэг юм. Маш гоё үнэр ороод. Энийг өгөхгүй ээ? Өгөх болно доо хатагтай. Би өгөхгүй гэж үгүй. Та чинь яагаад юм бэ? Энийг чинь би өчнөөн өндөр үнээр авсан. Алив тэр нь яагаад хатагтай надад өгчих л дээ. Ямар ялгаа байна аа? Тэр жимсний шүүсийг аваачиж өгөөч. Тэрийг чинь манай мод яаж уух юм бэ? Уу! Уудгүй да. Уух дуртай бол та өөрөө унах юм. Үгүй эцсүүлд би та нарт бүр сарислуулж гүйцлээ. Хатагтай хатагтай. Э хатагтай. Нэр ёстой сайхан болж шээ. Барилж байгаа шээ. Ой! О, Иван, хундаг аваад ирээ. Хундаг. Я! Хөдөө. За хөдөө. Хөдөө. Оо, миний эгч Ефросинья Ивановна. Оо, хатагтай. Муа. Ой. За за тэгэхээр За тэрүүний хэн хөдөө? Оо. Ай! Архиа. Тушаал билүү? Өдөржингөө чиний над тушаалыг нийлүүлээд өндөр надад чи завгүй. Аа! Ноён зантай энүүд ярихад нь юу элдэн чихэр л гэж бид нар амт өдрөөр нэг юу гэнэ үү? Тэр дарсны цаг шиг. Дарсны цаг өөрчүүлтэй. Тэгээд хүний юм гэсэн шиг ингээд бөөдөө гэж. Хямгатай бодолтой улсууд ингэж болох нь албагүй. Үгүй хүний золиож халаад юу нэг юм гэж юу? Үгүй заа жижиг том ялгаагүй. Үнэн бол тун ялгаатай. Чихтэй шиг ялгаатай шүү. Агуу ширхэг жижиг анхан дээр чинь ширхэг ширхэг 50 мөнгөний том том загас авч байгаа шүү дээ. Саяны хоолнд тавьсан загас бол усанд гаргаж өсгөх хэрэгтэй байсан юм билээ. Нэг рублийг хоёр рублийг ч бас байсан юм. Тэгээд мөнгө нь хуйлдаг хүмүүс нь л авдаг юм байна. Бид нар чи ямар эзэн хаан их зэг дайсан бол бас яах вэ? Болно. Чаавас хэнийг дайлав? Тэр үнэртэй амьд бол нэг рубль рублээр ч үнэтэй авах гэсэн. Тэгсэн 8 ачин хүн нуруутай хүн таараад. За эгч ээ та шилийн 60 мөнгөнд дүйгээд аваа. Хүссэнээр хаягийг золиодог гэж шүү. Би нэг амссан чинь үү? Гвалт нартай адил. Ганцаараа чангатай байлаа. Ийм сайхан үнэртэй одоо үнэтэй яахгүй яах. 60 мөнгө гэдэг чинь бас тийм их юм биш ээ. Тэрнээс үнэтэй гэж ойлгох болохгүй. Чи сайхан хүн илүү хаж амьдрах юм. Үгүй ээ! Үгүй манай хажуу хөрш эхнэр аваад хүүхдийнх нь эд сүйд нь юу юу ирсэн гэж санаа бай. Цэвэр хөд. Тэр хөдөн дэрнүү чинь бүр тэрэг тэргээр нь авчраад лээ. Ардаас нөгөө ангийн үснүүд үнэг мануу буулат гэлээ. Авалаа авалаа. Тийм их юм авчирч явахад одоо бүр их зарах мөнгө байхгүй яах вэ? За тэгэхэд үү? Гэхдээ тэгэхэд надад бүр юу ч алга. Та намайг ойлгож байна уу? Үгүй Лариса. Охин минь ээ. Чиний толгой өвдчих юу бай? Үгүй толгой чи өвдсөн бол энийг хойд өрөөнд амраач. Үгүй тэгэхгүй бол нөгөө харжуул авч ирээд. Энэ үгээр чи дүүрэн тамхи аваагүй болохоор одоо харахын хэцүү юм аа шүү дээ. За тэгэхэд үү? Тэгэхэд надад. Яана! Гүй миний нөгөө мөнгө халбаг сэрэнүүд үү? Энэ юу? Сигар тамхи. Биш ээ. Энэ хиймэл тоглоом уу? Юуны чи хиймэл тоглоом? Майда энэ чинь турк мó. Турк мó? Сунтай шүү. Сунтай шүү. Авструуд Туркуудыг дийж чадахгүй байгаагийн буруу тэр хүнд байна. Ээжтэй хан хадаа сатгал хэрэг болох юм. Гэхдээ нүгэл нөлөө авахаар толгоос буулгуулна гэдэг шиг. Толгой Татахгүй. Энийг хөөрхөн тамхи шүү. Бузгай хөөрхөн тамхи байгаа юм да. Тийм сүрхий юм бол өөрөө тат. Та авсан болов уу? А надад энд үнэтэй дээ. А хүнчлөөг тэрийг хөлөөж ирэхгүй бол хөлөөж ихгүй бол аргагүй болно шүү дээ. Зэрэгээ зэрэгээ сигар тамхи. Үнэ гэдэг нь хадсан юм байна. Тэглгүй яах вэ? Цөөн ширхэг нь 7 руу бэлгэв. Ойролцоогоо. Дэг зэргийн тамхи байна да. Дэг зэрэг. Сайн сайн ойлгосон. Энд яаж болох вэ? Танайд байгалийн сайхан татах сигар тамхи байхгүй юу? Аа. Ийм тамхиг чинь олигтойхон айлд татах юм бол алуулна. Би их дургүй. Лойдо сонсоо англи үг зэрэгээр мэдэгдээд байгаа юм да. Амьдралдаа анх удаа ийм юм үзлээ шүү Тамир. Эр хүндтэй улсыг үрчээд ширээн дээр нэвчихмээр юм юу ч чадах. Энэ хүн үнэхээр усан тэнэггүй. Хүлээгээрэй Яман Тамирович. Тантай зөөлөх юм аа. Энэ хүн үнэхээр усан тэнэг юм. Яриа юу вэ? Зочдоос түргэж өөрөө согтсон байгааг нь хар. Бидний түлхээс чих байсан шүү. Би сансан захиулсан. Иймэрхүү юм энэ Робинзон тэгэхээр болдог шүү дээ. Ясаж! Бурхны өмнө чи намайг хариуцсан шүү. Ноёдоо би хордож Гүйцээ авлаа шүү. Thank you. За яасан гэж таны усан архины шилэн дээр Бургоны архи гэсэн байсан. Гэхдээ дотор нь юу байсныг энэ найруулагч нь мэдэхгүй. Би ямар хийх вэ? Хөнгөсөн Робинсон. Чи үхнэ. Хэрвээ би үхвэл Оросын урлагт маш том гарц гарна. Ноёдоо. Тэр Робинсон та чи юу хийж байгаа юм бэ? Э, шалтай. Хөшүүрний капитанович, та яаж байна? Салхилж байна. Та шалан дээр байна. Би өөрийнхөө гэрийн шалан дээр байна. Сергей Сергеевич, тантай би уулзах юм. Та энэ хүнээр лог тохуу хийхээ болиод өгөөч нүд ханьтаад байх юм. Та Лариса бид хоёрыг гомдоож биш. Харин та Игнатьев. Надад тийм эрх байх уу? Та түрүүнд муудсаныхаа хариуг авч байгаа юм биш үү? Яас ичдэггүй юм. Би хүнд муу санаж хоцордог. Эсвэл одоо нэг мөр таны сэтгэлийг таатай бол. Юлий Капитонович, та наашаа босоод ирэхгүй. За. Яасан бэ? Надтай брудершафт хийхгүй. Брудершафт уу? Дуртай хэлгүй яагаад вэ? Бургоны тавьсан уу? За тэр чинь болио. Та надад коньяк байна. Байлгүй яадаг юм. Иван, коньяк аваад ир. Авчиж яах юм бэ? Тэнд нь очиж. За тий. Харин том аяг. Том Эднийд коньяк байсан байж тээ. Би сая юу ууч? Хайрын цаг хугацаа. Тэр капитаны Би чи явчихлаа. Сергей Сергеевич та юу гэв? Та нар юм билээ Сергей Сергеевич. Бид бүх юмаа бэлдчихсэн та бүхнийг хүлээж. Чи гитар авчих үгүй ээ. Тэгвэл яваад аваад ирээч. Ойлголоо Сергей Сергеевич. Би одоо Гитараар яах вэ? Би Лариса Дмитриевнагаар дуу дуулуулна. Тэгээд голын цаад өргөсөн. Бид нарт дуулж өгөх юм болов уу даа. Болохгүй юм гэж байх. Иван! Ларисагийн тавьж. Тэгэхээр ноёдоо. Лариса Дмитриевна явахгүй бол аятай идэл болохгүй дээ. Хэрвээ явах юм бол би мөнгө харамсахгүй шүү. Хэрвээ Лариса Дмитриевна хамт явах юм бол би баярлалаа. Онгоцны сэлүүрчдэд нэг нэг мөнгөөр өгөх хэрэгтэй шүү. Үгүй тэгээд аваад явах арга байгаа юм уу? ертөнцөд болохгүй юм гэж байх. Ингэхдээ хөрвөл ноёдоо Робинзон мэтийн юмнууд илүүдэн шүү. Харлаа, инээлээ, ханлаа. Юу аятай төвтэй байх вэ? Үгүй авч явах байж л доо. Наад чи яаж ингэж дагна? Бай зэрэггүүтэй. Би нэг өөр үчиг. Робинзон! Юу? Чи надтай хамт Парис явах уу? Парис үү? Тийм ээ, Парис. Парис юу? Парис юм гинэ. Бидний сэтгэл баясан төлөвч танаас гуймаар. Та биднийг рамаас юм уу? Бяцхан дуу дуулаад өгөхгүй. Өршөөгөөрэй ноён оо. Би өнөөдөр дуулж чадахгүй. Миний хоолой ч гарахгүй. Лариса Дмитриевна, юу ч яах вэ? Та дуртайгаа л дуул. Лариса Дмитриевна дуулахгүй. Дуулах дуулахгүйг чи мэдэх юм. Лариса Дмитриевна дуулахгүй гэж би хориглож байна. Та юу юм бэ? Эрхийг авчаач. Хориглоно. Би хориглоно. Та жоохон байр байгаач. Би гэртээ байгаа хүн шүү. Та хориглож байгаа хэрэг үү? Тэгвэл би дуулна ноёд оо. Ямар дуу дуулах вэ та? Намайг битгий зовоо. А напоследок я скажу, а напоследок я скажу, прощай, любить не обязуйся, с ума схожу или восхожу к высокой степени безумства. Как ты любил, ты пригубил погибели, не в этом дело. Как ты любил, ты погубил, но погубил так неумело. Браво, браво. Таныг харна гэдэг дээд их баясгалан боловч дуу хоолойг чинь сонсно гэдэг тэрнээс ч илүү бахархал юм шүү. Иван, архи өдөр. За ноёд оо. Та нар сая миний сүд бүсгүйн дуулахыг сонслоо. Та нарын өнөөдрийн шагшаал магтаал энэ хүнд шинэ содон үзэгдэл биш. Энэ хүн чинь хүүхэд ахуй цагаасаа шүтэн бишрэгчдээр хүрээлүүлж эзэн даасан үе бүрд магтуулж ирсэн хүн. Үнэхээр энэ уяслаг золбоолог хүн дээ. Гэхдээ Лариса Дмитриевнагийн хамгийн үнэлж баршгүй чанар нь юу гэж? Юу гэж ноёд оо? Юу юм? Хүнийг үнэлж үзэж, шилж сонгож авдаг чанартай. Лариса Дмитриевна бол алтыг саазнаас ялгана. Тийм болохоор намайг ойлгоо. Үнэлээд олонний дундаас шилж авсан юм. Лариса Дмитриевна надад тийм их эрүүл хайрласанд би талархаж явдгаа нийт олонний өмнө хэлэхэд таатай байна. Ингээд би сүд бүсгүйн төлөө уулаа. Та нар ч гэсэн. Оо. Ой, ой. Иван. Чамайг дуулгасанд би өөрийгөө харааж суулаа. Яалаа гэж. Би ч найзаа голтой биш. Чамайг алдна гэдэг тийм амар. Сергей Сергеевич. Энэ тэгэхэд хэний буруу юм бэ? Миний буруу. Чиний бодож байгаагаас илүү буруу надад бий. Тэгвэл та яагаад явсан? Өөдгүй зан. Уул нь би аж ахуйгаа сэргээх ёстой байсан. Тэгтэл одоо таныг зовоож өөрийгөө шаналла. Тийм ээ. Үнэндээ бол та миний амьдралыг хорлочихлоо. Лариса. Би бүх хүнд тооцоогоо хаяад чам дээр эргэж ирэх. Тэр үед ямар ч хүчтэн чамайг надаас салгаж авч чадахгүй. Намайг ажуулах. Та одоо надтай цуг. Хааш? Ижил хүний цар. Би эндхийн яах вэ? Энд хэнд ч хамаагүй. Хэзээ явах уу? Одоо. Одоо гэнэ? Эсвэл хэзээ ч. Тэгвэл явъя та. Явъя. Намайг захирч чадах хайр. Үгүй дээ. Та л миний захирагч. Та миний эзэн шүү дээ. Би одоо. Лариса бидтэй цуг яв. Тэгвэл хүлээхтэй хэрэг юу байна ноёдоо? Явцгаая. Явцгаая. Баяртай ээж. Чи яах вэ? Хач. Ээж. Хүн хувь заяанаасаа зайлж болдоггүй юм бэ. Та минь нэг бол баярлал. Эсвэл намайг ижил мөрний эрхээс хайгаарай. Яг дээ. Ядаж л хамт байгаа улсууд нь эндхээс хамаагүй дээр юм даа. Эндхийнх нь бол яах вэ? Хаячихсан ч ганц багатай. Ноёдоо. Өнөөдөр чи явцгаачихсан юм уу? Журамтай болсон шүү дээ. За ингээд халуун мөлөрөө үлдээ. Оо. Лариса маань хаана вэ? Хаачныг та хэлээ. Эгч ээ. Лариса Дмитриевна хаана вэ? Чиний Ларисаг би яаж мэдэх вэ? Лариса! Лариса! Лариса Дмитриевнаг дуудаад ир. Лариса Дмитриевна сая ноёдтой хамт явчихсан шүү дээ. Юу нэ? Ноёд ижил мөрний тийшээ зугаалаад явна гэсэн. Юу чи? Юу? Харин юм юм. Та нар эртнээс хуйвалдсан байсан биш үстэй. Би мэдэхгүй. Та нар чинь ноёдууд үстэй. Юу хийж байгаа юм бэ? Яагаад? Яагаад? Яагаад ингэж байгаа юм бэ? Яагаад? Яагаад? А. Хөөч чи элсэлцээ. Ингэж юм. Инээлдээ. Би хүний инээд хүргэн хүн. Тэрнийгээд ингэж болдог юм уу? Болдог юм уу? Хайртай Игнат юм уу? Хамгийн дорой номхон найз ч гэсэн галзуурч болдог юм шүү дээ.. гэж тусгай хүн байдгийн биш. Гарах газаргүй мухардах юм бол номхон хүн ч гэсэн гэмт хэрэг хийнэ. Би та нарын хүн нэг бүрээс чинь сомсонгоо заавал. Гар бол. Баахан муудсан хооргол уучлаа та. Миний үед муудаар хурхсанаа та. За яах вэ? Би чамайг хуурахаа мэдье. Би гомдлоо тайлахын тулд 20 рублийг өр. Нами. Харин тэднээс хүүхэн шиг хүмүүс салгаж авах хэрэгтэй. Аа, Иван. Та чинь юу гэж хөлөө? Эндхийн театрыг худалдаж авах гаа. Буфетийг нь хэнд зарах талаар бодоод сууж байлаа. Гайхалтай. Танай эзэн худалдаж авах болов уу? Авах нь байлгүй дээ. Та өөрөөс нь асуу. Уучлалт нь хэдэн төгрөг авчруулж болмоо болно. Тэр ч ярихгүй хэрэг ээ. Цаадах чинь хүн уучлалаа өгдөггүй. Яагаад тэр вэ? Яах юм бэ? Өмнө нь надаа ийм хэрэгээс болоод хоёр удаа хуурдсан. Хоёр удаа юу? Тэгвэл чаргагүй шүү. Хүн ер нь гурав удаа хуурдахгүй шүү. Ээ, энэ одоогийн хүмүүс үү? Очсон газар болгондоо ашиг хонжоо хайж хувир дээр хуурсан эхэлсэн юм чи. Би тийм дургүй. Би амьдралдаа хүн гүйж үзээгүй. Ива, чи нэг хатуухан юмнаас хийгээд өгөхгүй. За. Васягаас Вася. Та өчигдөр арай хэтрүүлсэн юм аа. Арай л хэтрүүлчихжээ. Нээрээ өчигдөр хийснээс нөгөө Юлий капитаны. Тэр чинь ноёдыг тараад явчихсныг араас бүр жигтэйхэн гуурлаа. Тэгснээ нэг хүнийг ална гээд гэртээ байсан буугаа аваад гараад явчихдаг. Таны нөхөд хаана вэ? Юу нөхөд лээ? Манай тавцгаа хорьсон ноёд чинь тэд нар чинь зүгээр зам цурын танилтуудын болсон байхгүй юу? Тийм. Хаана байгааг мэдэхгүй, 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 мэдэхгүй. Би чинь гэр бүлтэй хүн. Гэр бүлтэй. Гэр бүлийн тайван сайхан аз жаргалаас өөр гоё гэж надад байхгүй. Ижил мөрийг гацаад явсан гэх юм. Мэдэхгүй шүү дээ, би мэдэхгүй. Таныг яагаад авч байгаагүй? Унтаж байхад орхиод явсан байлээ. Хэзээ ирэх вэ би мэдэхгүй. Ичлээ. Тэд яг нь. Иван! Сайн явж ирсэн үү манай? Сайн. Одоо Вася! Чи намайг Парис дагуулж явна гэж ааш авч юу? Парис явахгүй дотоод явсан болно. Чи ганцаараа явчих. Би ирж очиж зарлаж өгч. Ганцаараа? Тийм ээ. Би Францаар чөлөөтэй ярьж чадахгүй. Тэглээ ч газар мэдэхгүй. Чи Франц дээр яах юм бэ? Тэнд чинь хэн ч Францаар ярьдаггүй. Францд очоод. Биш ээ, Парист очоод. Франц дээр ярихгүй гэдэг чинь юу гэсэн үг? Би тэний хүн биш шүү. Байз. Би чи юу нэрсэл бодоод байна? Манай хотын төв талбай дээр Парис гэдэг гуанз байна. Би чамайг тэнд л очих гэсэн шүү дээ. Чи чинь ухаантай саруутаа гайхуулаад байдаггүй юу? Аа? Үгүй тэглээ ч. Би Парис явдаг юм аа гэхэд чамайг дагуулж авч яваад яах юм бэ? Хооронд хийчгээд үзмэр болгоод авч явуултай юм шүү дээ. Тийм биз дээ. Чи ч ёстой. Хүнээр тоглож сурсан. Аваас хэрэглийн юм гэж энэ байдлаараа чи гоггигчийн негоциант болох байх шүү. Тийм ээ. Хүмүүс намайг магтдаг л юм. Та юу гэв? Би Лариса Дмитриевнаг бодоод байна. Тэр энэ хүүхний байж байгаа. Бидний байж байгаа таарч. Сайн нөхцөл гэж байдаг. Ухаандаа энэ хүүхнийг одоод Парис дагуулж явах нөхцөл бүрдлээ гэж юу? Тийм ээ. Тэгэхээс өөр яах вэ? Би тэгээ юу болов? Хэн саад болоод байна? Та надад, би танд саад болж. Та надтай өрсөлдөхөөс айхгүй байна. Та ороод явдаа гэж би зүгээр үгүй шүү Монхой. Яалаа гэж. Яалаа гэж та бууж өгөх үү? Ингээд нэмэргүй юм шиг. Ер нь бензин дээр. Өргөдөө. Тоо юу? Бүргэд гэвэл ялагдах вэ? Тэглээ ч бүргэд та хой. Тоо. Хүүхэн таных болчих. Би ганцаараа Парис явах боллоо. Би бас алдаагүй шүү аа. Зарлаг багасгад муу нь юу вэ? Василий Данилович, та худалдаач юу? Үгэндээ хүрнэ биз дээ. Юу гэсэн үг вэ? Худалдаачдын үг хүрнэшгүй гэдгийг би мэдэлгүй яа. Би тантай ярьж байгаа болохоос биш ямар Робинсонтой ярьж байгаа биш. Сергей Сергеевич, би танаас нэг зүйл асуумаар байна. Би таны эхнэр мөн болов үгүй болов та надад энийг л хэлээч. Лариса Дмитриевна. Энэ тухай дараа ярилцъя. Одоо та гэртээ. Би харихгүй. Хотын төв. Өөдгүй нэгтгэх хүмүүстэй шөнөжин дампуурна гэдэг тун таарах. Ховч амьтдын хоол болно гэсэн. Надад хүний яриа хамаагүй. Би тантай бол хаана ч байсан чадна. Та намайг авч гарсан юм чинь одоо гэрт минь хүргээд өг. Миний морин тэргээр хүргэвэл ялгаа юу вэ? Ялгаатай. Та намайг суух гэсэн хүний минь дэргэдээс аваад гарсан. Тэрийг ээж минь харсан. Тэгэхээр ээж минь та бид хоёрыг ерөөх гээд л хүлээж суув. Би нэг бол тантай харина. Үгүй бол харихгүй. Харихгүй гэсэн чинь юу гэсэн үг? Хувь заяагүй хүнийг шингээх газар энэ цэцэрлэг ижил мөрнөөс эхлүүлээд биш үү лээ? Ижил мөрөнд бол дуртай хэсгээ сонгож аваад хаана ч чивж болно. Яасан сүртэй? Та амьдарч чадна. Амьдрах ч ёстой. Таныг хайрлаж, таныг хүндэтгэх хүн мундахгүй. Тантай сууж байгаа тэр хүн ч гэсэндээ. Эргэж очиод энхийн харцаар нэг л гарч. Дороод уярч. Та чинь юу ярьж байна? Би тэр хүнийг эр нөхөр минь гэж үздэггүй маа гэхэд ядаж хүн гэж хүндэтгэх ёстой биз дээ. Гэхдээ өнгөрсөн тэр хүн одоо миний хувьд байхгүйтэй адил. Миний нөхөр болох хүн ганцхан та. Ларис. Миний хэлэх үгэнд битгий хомдоо. Тэгэхдээ та надаас ингэж шаардах хэрэг арай ч байхгүй шүү. Юу? Та мартчихаа юу? Тэгвэл би танд эхнээс нь аваад яриад өгье. Би таныг бүтэн жил мартаж чадалгүй тарчилсан. Тэгээд би аргаа барахдаа кран дээшээ суух гэсэн. Тэгтэл та хүрч ирээд надад юу гэж хэллээ? Чамд өөр хүн хэрэггүй. Би чамтай сууна гэсэн. Би ийм л дууссан байж танаас ийм юм шаардах эрхгүй гэж үү? Сергей Сергеевич, би таны энэ үгийг чин үнэн. Би ч энэ үнэнийг чинь зовлонгоороо л олж авлаа гэж санасан. Тун сайхан юм болжээ. Гэхдээ энэ тухай маргааш ярилцъя. Үгүй, өнөөдөр ярина. Одоо. Та тулгаж байна. Тулгаж байна. Гараа гавлаж хөлөө дөнгөлнө ч гэсэн хүү. Ямар нэг сонирхол тань. Өөрийнхөө байдлыг ав ижиг хүртэл мартна гэж байх. Яг нь тэгэж мартаж чадвал сайн. Сэтгэл санаа тийм байгаа зэрэг сайн. Тэгэхдээ байр тийм байдал харамсалтай. Сонирхолтой хөдөлгөсөн хоосон сэтгэл зам гарч. Эрүүл ухаан орохоор энэ гав гэж чинь тасрахгүй. Тэгээд тасрашгүй жинхэнэ гинж тэгэл үлдэх юм. Тасрашгүй гинж гэнэ. Сергей Сергеевич. Бүх амьдралаа гавсан алтан гинж минь. Та эхнэртэй байсан юм уу? Би суун гэсэн хүнтэй л байсан. Тэгвэл яагаад надад хэлээгүй юм? Би юу ч санаж чадахгүй. Чамайг харчхаад тэрхэн зуур хамгаа мартчихсан. Хэрэггүй. Надаас хол. Би өөрөө өөрийнхөө учрыг олно. Вася, би үхэх нь. Одоо би яах вэ? Лариса Дмитриевна, яа ихэдээ яаж жаргал? Чи бид хоёр чинь хар багаасаа танил бараг хамаатан шүү дээ. Би чамаас юу ч нэхэхгүй. Чи ядаж надтай хамт уйл л та. Би таныг хүндэлдэг. Тусалмаар. Даанч би чадах. Надад итгээрэй. Яагаад? Би дөнглөгдсөн. Дөнгө гэнэ? Тийм ээ. Худалдаачны тангаж. Битгий гомдоорой. Би таны гомдооё гэж огтхон ч бодохгүй. Эдлэх ёстой сайн сайхан аз жаргалаа эдлээсэй л гэж хүсдэг. Та надтай хамт Парисын үзэсгэлэн үзэхээр явахгүй юу? Эргэж ирээд би бүхэл амьдралын чинь туршид итгэе. Битгий ич. Хэн ч зэмлэхгүй. Зэмлэлийг зогсоодог зааг гэж бас байдаг юм шүү. Энэ хорвоогийн ямар ч хорон хэвтний амыг ангайж дуугаа хураах хэмжээний тийм их хөрөнгийг би танд амлая. Би эргэцэх юмгүй таныг эхнэрээ болгосон. Лаач би эхнэртэй юм. Танд хэцүү байх шүү. Би хариуг нь яаруулахгүй. Та бол дараа нь заавал мэдэгдээрэй. Тэр цагаас чинь эхлээд би таны дуулгавартай зарц. Таны хүссэн болгоныг асар үнэтэй байсан ч авч юм. Лариса Дмитриевна, надад чадахгүй зүйл гэж байдаггүй юм шүү. Мөн байлгүй яах вэ? Лариса Дмитриевна тэр хүмүүс доромжилсан юм уу? Хүмүүр Вашивата хоёр энэ зоосоор Лариса Дмитриевнагийн төлөө шодож байсан. Бүгд тоо гэж. Би Лариса өөрөө тэр хаана вэ? Та энд яах гэж ирэв? Би таныг хармааргүй байна. Би хаана очих ёстой юм? Мэдэхгүй. Миний л дэргэд биш бол хаана ч явах? Та энд үрч. Би таны хаа байсан газарт байж таныг хамгаалж хаацаалах ёстой. Таны ивээлд багтаж танаар хамгаалуулахаас илүү доромжлол надад байхгүй. Би энээс илүү доромжлол үзээгүй шүү. Доромжлол үзээгүй гэнэ? Комаров Важватов хоёр чамайг хэн нь авч явах вэ гээд мөнгөөр шодож тоглож байна. Энэ чинь доромжлол биш үү? Энэ доромжлол биш юм уу? Чамайг хүн биш. Эд агуурс гэж үзэж байна. Эд агуурс гэнэ? Тийм ээ. Таны зөв. Би хүн биш. Эд агуурс. Ямар нэг эд агуурс эзэнтэй байх ёстой биз дээ. Тэгэхээр би эзэндээ очъё. Би таны эзэн. Би таныг авлаа. Үгүй! Үгүй! Хэрвээ би эд агуурс юм бол хамгийн үнэтэй, асар их үнэтэй байж сэтгэл амрах биш үү? Та надад сүүлийн удаа тус болооч. Яваад Коноровыг дуудаад ир. Та юу ярьж байна? Ийм ичгүүргүй юм ярьж болох уу? Би чамайг уучлаа. Би бүгдийг уучлаа. Та намайг уучлсан гэнэ. Харин би юу бодож тань шиг ийм арчаагүй хүнтэй хувь заяагаа холбох гэв. Би ингэж бодохоор өөрийгөө уучлж чадахгүй юм. Яавал би таны хай сэтгэлийг авч чадах юм бэ? Та надад хэлээд өгөөч. Би таныг аваад энэ хотоос зайлъя. Одоо таны ирэхээр байна. Та намайг битгий гаяач. Би танд хайртай. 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 Хайртай гэнэ. Би таныг цыганы зархан амьдралаас татаж аваач ээ гэж гуйсан. Та чадаагүй. Тэгэхээр би цыган дундаа л амьдарч байгаа. Өөхөх тавилантай бол. Би хайрыг элсээ. Ирээд. Болоогүй. Тэр хайр чинь энэ хорвоо дээр байдаггүй юм. Хэн ч намайг хайрлаагүй. Хэн ч надад чин үнэний аятай үг хэлсэнгүй. Би зүгээр л нэг зугаан цэнгэл байсан. Одоо ч гэсэн. Ингэж амьдрна гэдэг үнэхээр зэвүү юм. Тэртээ тэргүй хайрыг ирээд олоогүйгээс хойш одоо би зөвхөн алт эрдэнэсийг нь эрнэ. Лариса Дмитриевна, та минийх болох ёстой. Хэнийх ч болсон яах вэ? Таных биш. Минийх болохгүй гэнэ. Хэзээ ч үгүй. Тэгвэл хэнд ч яа. Лариса! Лариса! На душистый хмель завтра серая камыши. За других бродяги души. Так вперед за цыганской звездой кочевой на закат, где дрожат паруса. И глаза глядят с бесприютной тоской багровеющие небеса. Так вперед за цыганской звездой кочевой на свидание на восток. Где темна и нежна розовеет волна, на рассвет приползая песок. Так вперед за цыганской звездой кочевой, за гремучей вьюжкой вперед. Где свирепая буря, как вода залегла, океанскую быль вперед. Вперед за цыганской звездой кочевой, Соёл урлагийн сургуулийн театр урлагийн сургуулийн жүжигчний дөрвийн Б курсын дипломын уран бүтээл Александр Николаевич Островский Ээжгүй хүүхэн мелодрам жижигэн. Олон хэсэгт театр урлагийн сургуулийн жүжигчний дөрвийн Б курсын оюутнууд. Ильягийн дүрд Хот хишгийн Пүрэвдорж, Иваны дүрд Цэвэнтогтын Уртнасан, Гавриловын дүрд Бат-Жаргалын Амарбаясгалан, Робинзоны дүрд Бямбадоржийн М-сан, Ефросинья Боцохоногийн дүрд Бат-Оргилын Их жаргал, Харицагийн цэвэр Агзулоогийн дүрд Хүрэлбаатарын Сэмчилмаа. Василий Данилович Важваатын дүрд Наранбаатарын Төвшин, Моки Павлович Худоогийн дүрд Сайханбаярын Анарбаясгалан. Дмитрий Капитонович Карандышевийн дүрд Очирхуйгийн Наранбаатар. Сергей Сергеевич Паратовын дүрд Батбаярын Маргад Эрдэнэ. Лариса Дмитриевнагийн дүрд Баяраагийн Нандин Эрдэнэ. Театр урлагийн сургуулийн жүжигчдийн дөрвийн Б курсын дипломын уран бүтээл Александр Николаевич Островский Инжгүй хүүхэн мелодрамын жүжиг. Гэрлийн найруулагч Төгс Чангалын Нарандэлгэр, Энхзаягийн Сумъяабазар. Дууны найруулагч Пүрэвсүрэнгийн Од хүү, Энхзаягийн Сумъяабазар. Жүжигийн ерөнхий зураач, тайзны зураачийн дөрөвдүгээр курсын оюутан Бүрэн Төгсийн Энхзул. Тайзны ярианы багш Жаргалын Болор Эрдэнэ, жүжигийн туслах найруулагч зөвлөх багш Түр Мөнхийн Цэндаюш. Жүжигийн ерөнхий найруулагч анги удирдсан багш Суварын Болормаа. Где дрожат паруса и глаза глядят с бесприютной.